Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүн мөнх хөргөл нарын гишүүд 2024 оны 3 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлд өргөмөргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл ба хамт өргөмөргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2024 оны 3 дугаар сарын 20-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Цэц түүний үйл ажиллагааны эрхцэн үндэс болох Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуулийг Монгол улсын бас 1992 оны 5 дугаар сарын 8-ний өдөр баталсан. Хууль батлагдсанаас хойш хугацаанд зарим нэмэлт өөрчлөлт орсныг эс тооцвол үндсэн хуулийн үзэл баримтлал, суур зарчим, нийгмийн хөгжлийн чиг хандлага, эрхцэн шинтэхлийн үйл явцтай уялдсан дорвитой өөрчлөлт хийгдээгүй байна. Хууль санаачлагч хуулийн төслийг үндсэн хуулийн үзэл баримтлалд нийцүүлэн цэцийг үндсэн хуулийн шүүх болох талаас нь холбогдох зохицуултыг тусгасан бөгөөд цэц нь иргэний үндсэн эрх, эрхчлөлөө хамгаалах баталгаа болж үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавих, түүний заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргах, гааныг магадлан шийдвэрлэх бүрэн эрхийг хэрэгжүүлнэ. Үндсэн хуулийн 64, 66 дугаар зүйл заасны дагуу цэц бүрэн эрхийнхээ маргаантай асуудлыг хяналт шийдвэрлэж дүгнэлт гаргах, дахин хянаж үзэж эцсийн шийдвэр гаргах, үндсэн эрхийн маргааныг магадлан шийдвэрлэх эрхцэн орчныг бий болгох зохицуултыг тусгасан хуулийн төлөв боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар нэмэлт чиг үүргийг хэрэгжүүлэхэд хүний нөөцийн болон бусад материалын зардал жилд ойролцоогоор 283 сая 143,117 төгрөг зарцуулах шаардлагатай гэж үзсэн бөгөөд хуулийн төслийг www.parliament.cgmn.com сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүн Дэ Ганбат хуулийн төслийг хэлцэх цаг үеийн нөхцөл байдлын талаар улсын их хурлын гишүүн Цэмөгцөг хуулийн төслийг үзэл баримтлалын хувьд дэмжиж байгаагаа илэрхийлээд үндсэн хуулийн цэцийн хараат бус байдлыг хангах баталгаажуулах талаар ямар онцлог зохицуулт туссан талаар мөн иргэдээс цэцэрэгдэл мэдээлэл гарах явцыг хуулийн төсөлд хэрхэн тусгасан талаар мөн үндсэн хуулийн цэцийн гишүүн тавих шаардлагын талаар улсын их хурлын гишүүн Дэ Цогтбаатар үндсэн хуулийн цэцийн гишүүнийг томилход нэр дэвшигчийн сонсголт зохион байгуулж буй асуудлаар үндсэн хуулийн цэлт дүгнэлт гаргасан бөгөөд хуулийн төсөл тус харилцааг хэрхэн зохицуулах талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Дэ Ганбат хуулийн төслийн талаар улсын их хурл дах арс намын бүлгийн байр суурийг илэрхийлсэн бөгөөд үндсэн хуулийн цэцийн гишүүн тавих шаардлагын талаар санал хэлсэн болно. Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь үзэл баримтлалын хүрээнд хэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэхүүн зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хууль дагаж мөрдөх журмын тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай цэцийн тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гүйцэтгэх ажиллагааны тухай хуульд нэмэлт оруулах тухай Монгол улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай Монгол улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуульд нэмэлт оруулах өөрчлөлт оруулах тухай Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын шүүхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Иргэний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг таахнасаа үсэе. Анхаарал тавьсанд баярлалаа. За хууль санаачлагчийн илтгэл болон байнгын хорооны санал дүгнэлттэй холбогдсон асуулт асуух улсын их хурлын гишүүд нэрээ өгье.